Uncomtech нь Оросын холбооны улс, тусгаар тогтносон улсуудын холбоон дахь кабелийн салбарын тэргүүлэх байгууллагуудын нэг юм. Өнөөдрийн байдлаар Uncomtech худалдааны байгууллага нь хэрэглэгч нартаа харилцаа холбооны, энерги ашиглах, цөмийн эрчим хүч, газрын тос болон хийн үйлдвэртэй батлан хамгаалах, тээвэр, инженерийн үйлдвэрлэл, барилгын болон бусад телевиз харилцаа холбооны салбарын хэрэгцээнд зориулан 15,000 гаруй төрлийн янз бүрийн хэмжээтэй кабелүүдийг санал болгож байна. Шанего синхрон. Уг компани нь худалдааны байгууллага хэлбэрээр байгуулагдсан бөгөөд кабель худалдах үйл ажиллагааг эрхэлдэг. Хувьчлах үйл явцад Иркутск кабель болон Кирс кабель байгууллагын хувьцааг худалдаж авсан. Эдгээр нь бидний үндсэн үйлдвэрийн талбайд хамаарна. Харин үүний нэг нь Оросын зүүн нутаг дэвсгэрт байрладаг Шелхов, хоёр дахин Кировын бүсэд байрладаг. Худалдааны төвөд болон 26 төлөөлөгчийн газар байгуулагдсан бөгөөд Оросын холбооны улс дахь хамгийн том төлөөлөгчийн газрын сүлжээнд тооцогддог. Иркутск кабель болон Кирс кабель нь жижиг хэсгийн хөнгөн цагаан утас үйлдвэрлэдэг байсан бол одоо өөрөө тусгаарлах утастай үйлдвэрлэдэг болсон. Бид эдгээр заводуудыг байгуулан анхны стандартуудыг боловсруулахад хамтран ажилласан. Мөн манай байгууллага нь анхлан XLPE тусгаарлагчтай кабелийн үйлдвэрийг нэвтрүүлсэн байгууллагын тоонд багтдаг юм. Үүнээс гадна манай байгууллага дангаараа эрдэс тусгаарлагч кабелийг үйлдвэрлэдэг. Өнөөдрийн байдлаар Фукушимад болсон ослын дараа цөмийн эрчим хүчний кабелийн стандартад өөрчлөлтүүд орж байгаа. Энэ нь реакторыг бүрэн салах үед кабель ашиглаж байх ёстой гэсэн шаардлагыг тавьж байгаа юм л да. Кирс нь жилд манай орны барилгын салбарын 1-2 блокийг цөмийн атомын станцын кабелийн 60%-ийг тус хангах боломжтой байна. Өнөөдөр үйлдвэрлэж буй бүтээгдэхүүний тоонд олон төрлийн кабель, дамжуулах утаснууд багтдаг. 110-аас 220 кВт-ийн цахилгаан кабель бүхий XLPE тусгаарлагч, өндөр хүчтэй, дунд хүчтэлийн XLPE тусгаарлагчтай хүчлүүд болон цаасан шингээсэн тусгаарлагч, поливиний хлорид тусгаарлагч болон өндөр хүчтэлийн кабель. Манай компани Оросын холбооны улс болон тусгаар тогтносон улсуудын холбоонд нарийн утас үйлдвэрлэх үйл ажиллагаагаар тэргүүлдэг буюу номер 1-т ордог. Сүүлийн жилүүдэд Кирс кабель хувьцаат нээлттэй нийгэмлэг нь халуунд тэсвэртэй нийлмэл утас зэрэг тустай. Нийлмэл утас зэрэг тусгай нарийн утасуудыг үйлдвэрлэж байгаа. Мөн манай компани өөрөө тусгаарлагч, кабелийн удирдлага, хяналтын, угсралтын кабелүүдийг тус үйлдвэрлэж байна. Манай компани бүх бүтээгдэхүүнээ Оросын холбооны улсын болон олон улсын стандартын дагуу үйлдвэрлэж байгаа. Бид байнга л бүтээгдэхүүнийхээ чанарыг сайжруулах, санал болгож буй бүтээгдэхүүний төрлийг хүрээг өргөжүүлэхийг үргэлж зорин ажиллаж байна. Бидний түншүүд манай компани Оросын холбооны улс болон тусгаар тогтносон улсуудын холбооны нутаг дэвсгэр дэх хэдэн 10 хамтран ажилладаг түншүүдэд бүтээгдэхүүнээ нийлүүлдэг. Иркутск кабель нээлттэй хувьцаат нийгэмлэг Хаяг Шелховхот Иркүүгийн бүс нутаг 1996 онд үүсгэн байгуулагдсан ажиллагчдын тоо 1300 хүн. 2015 оны эргэлтийн хөрөнгийн хэмжээ 150 тэрбум рубль. Добрицкий. Манай компани гол үйл ажиллагаа нь Оросын холбооны улсын зах зээл дээр төвлөрдөг бөгөөд экспортын үйл ажиллагаа компани үйл ажиллагааны жижиг хэсгийг эзэмшдэг. Өнөөдрийн байдлаар манай компани бүтээгдэхүүний хамгийн том хэсгийг PBB кабель, поливиний хлорид, өөрөө тусгаарлагч кабель, нарийн утас эзэлж байна. Манай компани гадаадын кабель утас үйлдвэрлэгч заводуудаас юугаарч дутхгүй. Харин ч олон зүйлээрээ давуу талтай. Бид зис дамжуулагч кабелийн утасны үйлдвэрийг нэмэгдүүлэхэд анхаарч ажиллаж байгаа. Манай компани тоног төхөөрөмжүүд нь маш өндөр үзүүлэлт бүхий чанартай бөгөөд бараг бүх төхөөрөмж Европт үйлдвэрлэгдсэн. 2009 оноос 2015 он хүртэл хугацаанд тус компани нь бүтээлч үйл ажиллагааг сайжруулах, бүтээмжийг нэмэгдүүлэх, хэрэглэгчийн захиалгыг гүйцэтгэх хугацаа болон бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд зарцуулах зардлыг бууруулах, удирдах үйл ажиллагаанд ажилчдыг оролцуулах, ажилчдын бүтээлч идэвхийг нэмэгдүүлэх төслийг нэвтрүүлэн ажилласаар байна. Кирс кабель нээлттэй хувьцаат нийгэмлэг нь энэ салбарын тэргүүлэх байгууллагуудын нэг мөн. Кирс кабель нээлттэй хувьцаат нийгэмлэг хаяг Кирс хот Кировын бүс үүсгэн байгуулагдсан он 1946 он ажилчдын тоо 1300
2015 оны эргэлтийн хөрөнгийн хэмжээ 113 тэрбум рубль. Козунин Онкомтехник техникийн мэрэгжилтнүүд удирдах албан тушаалтнуудаар хүрээлэгдсэн. Эхний 10-т орох шийдвэр гаргадаг чадварлаг харьцангуй удаан хугацаанд оршин тогтнож буй компани юм. Бид үйлдвэрлэлийн хөрөнгө тоног төхөөрөмжөө сайжруулан шинжилсээр урд өмнө үйлдвэрлэж байгаагүй LAN кабель, өөрөө тусгаарлагч кабель, XLPE кабель зэргийг үйлдвэрлэх боломжтой болсон бөгөөд одоо манай компани өөрийн бүтээгдэхүүнийхээ нэр төрөл болон 220 кВт хүртэлх хүчин чадалтай кабелийн үйлдвэрүүдийг нэмэгдүүлэх үйл ажиллагааг явуулж байна. Завод компани нь өөрийн зардлаа зөв тооцож, дүн шинжилгээ хийж удирдах чадвартай байгаа нь түүнийг том жижиг үйлдвэрлэгч нартай өрсөлдөх боломжийг олгож байгаа юм а. Диктор Өнөөдрийн байдлаар тус завод нь Оросын холбооны улсын зах зээл дэх тэргүүлэгч кабелийн бүтээгдэхүүн нийлүүлэгчдийн нэг юм. Сүүлийн 10 жилийн хугацаанд бараг бүх үйлдвэрийн тоног төхөөрөмжөө шинжилсэн. Цехүүдэд цоошин тоног төхөөрөмж суурилуулсан. Мөн эрчим хүчний хяналтын кабель, том хэсгийн хуванцар тусгаарлагч болон өөрөө тусгаарлагч кабелийг үйлдвэрлэх аргыг нэвтрүүлсэн. 2006 онд эхний багцыг, 2007 онд 2 дугаар багц бүтээгдэхүүнийг тус үйлдвэрлэсэн. 2008 оны 8 дугаар сард заводод метро болон цөмийн үйлдвэрлэлийн хэрэгцээнд зориулсан PRLC HPPR индекстэй хүчтлийн хяналтын кабель болон галт тэсвэртэй кабелийн дамжуулах утасны бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх цех байгуулагдаж ажиллаж эхэлсэн болно. Шинэ цехийн тоног төхөөрөмжүүдийг дэлхийн тэргүүлэгч үйлдвэрлэгч компаниудаас нь худалдан авсан. Шинэ тоног төхөөрөмжүүдийг LAN кабель үйлдвэрлэх цехэд суурилуулсан болно. Японы Furukawa компани нь тоног төхөөрөмжөө бидэнд шилжүүлэн өгч XLPE 10 кВт-ийн хүчтлийн цахилгааны утас үйлдвэрлэхэд тусалцаа үзүүлсэн. Мөн түүнчлэн 2010 оны дундаас эхлэн импортын шинэ тоног төхөөрөмжөөр хийгдсэн кабелүүдийг Оросын холбооны улс болон тусгаар тогтносон улсуудын холбооны нутаг дэвсгэрт нийлүүлж эхэлсэн. 2013 онд 110 кВт-ийн хүчтлийн кабель нь PSK EAC нээлттэй хувьцаат нийгэмлэгийн магадлан идэвхжүүлэгдсэн шаардлагыг хангасан бөгөөд PSK EAC нээлттэй хувьцаат нийгэмлэг болон холдинг MRSK нээлттэй хувьцаат нийгэмлэгийн объектуудын үйлдвэрлэлд ашиглахыг санал болгосон. Энэ бүхэн 2012 онд 135 тэрбум төгрөг гаруй бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломжийг олгосон. Шайнога Худалдааны төв байгуулагдсан заводын захилгааны асуудалд анхаарлаа төвлөрүүлэх боломжийг олгодог. Манай улсад байдаг гол асуудал нь захиалга байхгүй учраас үйлдвэр байгуулах утгагүй гэсэн ойлголттой холбоотой. Кирс кабель, Иркутск кабель заводууд нь бүтээгдэхүүн үйлдвэрлэх заводуудын тоонд хамаардаг бөгөөд 200-аас 300 саяын эргэлтийн хөрөнгөтэй. Заводуудад томоохон хэмжээний бүтцийн өөрчлөлт хийгдсэн болно. Кирс кабелийн хувьд 5 цех нь бараг бүхлээрээ шинжилэн байгуулагдсан цехүүд мөн болно. Харин заводууд урд нь тулгарч буй бэрхшээлүүдийг сөрж гаргах хариу арга хэмжээ авах нь заводуудын гол зорилт юм. Үүнд кабелийн галт тэсвэртэй байдал 220 кВт-ийн хүчтлийн кабель болон 2500 октлийн кабелийг үйлдвэрлэх аргад суралцах. Иймд худалдааны техникийн албаны өмнө тулгарч буй бэрхшээлүүдийн эсрэг хариу арга хэмжээ авах зорилт тулгарч байна.